وزوجان Хятад хэлний алсын зайн сургалт. Сайн мэцхан үзэгчдээ Хятад хэлний дунд чатны хичээл эхэлж байна. Бид өнгөрсөн хичээлээр шидэн, жажон, анши, чанжао гэх мэт үг хэллэгийг үзнэ эргэн давчхан давтъя. Эхний үг бол шидэн үлдэх гэсэн утгатай үг байна. Жишээ нь дэвлэ шидэн үлд гарах, зэляо шидэн үлдийг эмчлэх. Өгүүлбэр нь 这个自然方法对减少各种批疹和湿疹也很有效. Энэхүү байгалийн арга нь төрөл бүрийн арьсны эмгэг болоод үлдэнд их үр дүнтэй. Дараагийн үг бол 千万 хэрхэвч эрхвиш гэсэн утгатай үг байна. Жишээ нь 千万注意 эрхвиш анхаарах, 千万小心 эрхвиш болох онцлог, 千万别忘了 хэрхэвч битгий мартаарай гэх мэт. Жишээ нь 这件事你千万得记着. Энэ хэргийг чи эрхвиш санаж аваарай. Энэ үгийг бид идийн гэсэн үгтэй харьцуулж үзсэн байгаа. Жишээ нь 你千万别忘了给他回个电话. 你一定别忘了给他回个电话. Чи түүн лөө эргүүлж залхаа хэрхэвч битгий мартаарай гэх мэт. Ингээд ялгаагийн дараах өгүүлбэрээс харъя. 你的生日晚会我一定参加. Чиний төрсөн өдөрт би заавал очно. Бид өмнө нь жаажун хүндрүүлэх гэсэн үгийг үзсэн. Жишээ нь 不但骄纵 хариуцлага хүндрэх, 病情骄纵 өвчин хүндрэх, 加重语气 дууны өнгөө хүндрүүлэх гэх мэт. Жишээ өгүүлбэрийг харъя. 听到不好消息 奶奶的病情一下子就加重了. Муу мэдээ сонсоод эмээгийн өвчин шууд л хүндэрсэн. Ингээд дараагийн үгээ саная. Анши цагтаа, хугацаандаа гэсэн утгатай үг байсан. Анши кайхой цагтаа хуралдах. Анши шанкэ цагтаа хичээллэх. Анши чифэй цагтаа нисэх гэх мэт холбоо үг байсан. Өгүүлбэр нь 他每月按时去工厂领取退休金. Тэр сар бүр цагтаа үйлдвэрлэлөө очиж тэтгэврээ авдаг. Бидний үтсэн бас нэг үг бол 强调 онцлох, чухалчлах гэсэн утгатай үг байсан. 强调安全 аюулгүй байдлыг чухалчлах. 强调制度 тогтолцоог онцлох. 再三强调 дахин онцлох. 强调的结果 чухалчсны үр дүн. Шигүүлбэр нь 我们强调自力更生. Бид өөрийн хүчинд тулгуурлахыг чухалчилдаг. Ингээд өнгөрсөн хичээлээр үзсэн нэгэн хэллэгийг давтцгаая. Шама дөө гэсэн бүтц байсан. Энэ бүтц нь тоймлон тойцсон утгыг илэрхийлдэг байна. Жишээ нь 什么鱼呀肉的我都不爱吃. Загас мах гэд би бүгдийг нэтгэж дургүй. 什么名牌的香水包的 та都不感兴趣. Ямар л сор болсон үнэртэй ус цүнх зэрэгт тэр сонирхолгүй. Ингээд бид өнгөрсөн хичээлийн агуулгад очин давтлаа. Хараа одоо шинэ хичээлээ үзье. Эмчийн мэрэгжил бахархмаар сайхан мэрэгжил. Гэвч эмч хүний хувьд хүний талархал сайшаалга байнга хүртдгүү гэвэл бас үгүй юм. Чухам яагаад гэдгийг дараах эмчийн тэмдэглэлээс мэдэж авцгаая. 医生日记。最近我一直在看《心术》这部电视剧，它反映了我们的真实生活，说出了我们医生的烦恼，可以让老百姓多理解我们一点。很多人羡慕我们，但他们却不知道我们常常被批评，有时甚至还被打骂。常常有病人和家属说我们不负责任，只认识钱。我承认，有时候我们确实会没有耐心，但是请你们想想，当你上午连续看了50个病人，连上厕所的时间都没有的时候，你的心情好得了吗？有时病人批评我们检查项目太多，这个检查那个检查，
故意让他们花钱；有的病人则批评我们看病太简单、不认真，连基本的检查都不做就开药。病人总是不相信我们，难道我们是多年的专业都白学了吗？ Ингээд ачаал ихтэй үед ямар ч хүн найрсаг сайхан замтай байх аргагүй байдаг болов. Ингээд чинь үг хэлгээ мэдэж авъя. Эхний үг бол фаин тусгах, илтгэх гэсэн утгатай үг. Жишээ нь фаин цайнан авьяас илтгэх, фаин шунхуа амьдралыг тусгах, фаин чинхуан байдал нөхцөлийг илтгэх гэх мэт. Жишээ нь 这个电影反映了中国农村青年的恋爱生活. Энэ кинонд хятад орны тариачин залуусын хайр сэтгэлийг тусгасан. Дараагийн үг бол 项目 бахархах гэсэн утгатай байсан. Жишээ нь 项目考上了大学的人 их сургуульд орох гэсдийг бахархах. 项目工人 ажилч нар бахархах. 项目部的 бахархаж болохгүй. 项目起来 бахархаж эхлэх гэх мэт. Жишээ нь 我们也应该做出点成绩让别人羡慕羡慕. Бид гэсэн бусдаар бахархуулах зүйл хийх цаг нь болсон. Хараад тэмдэглэлд байсан өгүүлбэрийг бие дан орчуулаарай. 很多人羡慕我们. Зүйтэй. Энэ өгүүлбэр бол олон хүн биднээр бахархдаг гэсэн энгийн өгүүлбэр байна. Дараагийн үг үзье. 承认 хүлээн зөвшөөрөх гэсэн утгатай үг байна. Холбоо үгийн жишээ нь 承认错误 алдаагаа хүлээн зөвшөөрөх, 承认事实 бодит байдлыг хүлээн зөвшөөрөх, 承认失败 ялагдlаа хүлээн зөвшөөрөх, 不得不承认 аргагүй эрхэнд хүлээн зөвшөөрөх. Жишээ нь 他只是表面上承认有这么回事. Тэр зөвхөн өнгөн дээр л хүлээн зөвшөөрсөн хэрэг. Тэгвэл одоо харилцаа ярианы өгүүлбэр орчуулаарай. Орчуулснаа тулган харьцуулъя. 我承认有时候我们确实会没有耐心. Заримдаа бид үнэхээр төсөөр алддаг хүлээн зөвшөөрч байна. Дараагийн үг бол 连续 үргэлжлэх, дараалан гэсэн утгатай үг байна. Жишээ нь 连续工作 дараалан ажиллах, 连续考试 дараалан шалгалт өгөх, 连续不断 дараалал тасралтгүй, 连续了3次 3 удаа үргэлжлэх гэх мэт. Жишээ өгүүлбэр дээрээс дэлгэрэнгүй харъя. 他日夜连续了工作，终于累病了. Тэр өдөр шөнөгүй дараалан ажиллаад ядарч эцэстээ өвдсөн. Тэгвэл хятад хэлэнд 接续 гэсэн дуудлагатай үг мөн ийм утгыг илэрхийлдэг байна. Гэвч 接续нь хоёроос дээш хэрэг авдлыг илэрхийлдэггүйгээс гадна ардаа ямар нэгэн нөхөр гишгүн авдаггүй онцлогтой. Жишээ нь 请大家按照老师的要求，这个故事一个同学讲完一段，别的同学继续往下讲. Багшийн шаардлагын дагуу энэ үлгэрийг нэг нь ярьсны дараа нөгөө нь залгуулan үргэлжлүүлцгээгээрэй. Энэ өгүүлбэрт хоёр үйлдэл дараалан болсныг зааж байгаа тул 继续 хэрэгэлсэн байна. Дараагийн өгүүлбэрийг харъя. 雨已经连续下了3天了，还没有阴的迹象. Бороо 3 өдөр дараалан орж байна. Тэлмэгшин залгах шиг байна. Тэгвэл та бүхэн дараах өгүүлбэрт саяын 2 үгийн аль нь тохирохыг нь тааруулаарай. 最近这里连续发生了好几次交通事故. Сүүлийн үед энэ газар дараалан хэдэн зам тээврийн онцлог гарсан. Мэдээж дараасан үйл явдал нь 2-оос дээш байгаа тул 连续 гэсэн үгийг сонгох ёстой. Тэгвэл одоо үдсэн тэмдэглэлийнхаа хэсгээс орчуулъя. 当你一上午连续看了50个病人，连上厕所的时间都没有的时候，你的心情好得了吗？ Өглөөгөр дараалан 50 өвчтөн үзвэл ариун цэврийн өрөөч хүртэл орох завгүй байлаа гэхэд сэтгэл санаа сайхан байж чадах уу? Ингээд бид өнөөдрийнхээ шинэ үг хэлхийг сурлаа. Харин одоо бүгдээрээ нэгэн сонирхолтой үгийг үзье. Энэ бол зөө гэсэн дуудлагатай үг ба хоёр зүйлийн эсрэг тесрэг байдлыг илэрхийлдэг байна. Жишээ нь 一部留学生认为住在学校里面方便，
另一部留学生则认为住在学校外面方便。хэсэг оюутан сургуулийн хүрээнд амьдрах нь амар гэж боддог байхад нөгөө хэсэг оюутнууд нь сургуулийн гадна амар гэж үздэг байх нэ. Дараагийн өгүүлбэр. 在中国北方人的主食以面食为主，南方人则以米饭为主。Хятадын хойд нутгийнхан гурилан бүтээгдэхүүнийг голлон хооллдог бол харин өмнөд нутгийнх нь будааг голлон хүнсэндээ хэрэглэдэг ажээ. Харин одоо та бүхэн бичвэрийн өгүүлбэрээ бие дан орчуулад үзээрэй. Одоо хэрхэн орчуулснаа харьцуулъя. Зарим өвчтнүүд биднийг хэтэрхий их шинжилгээ авдаг. Ийм шинжилгээ, тийм шинжилгээ гэж зориуд мөнгө үрдэг гэж шүүмжилдэг бол зарим өвчтнүүд нь биднийг хэтэрхий өнгөц хайнг үзэж наацхан шинжилгээ хийж эм бичиж өгдөггүй гэж шүүмжилцгээдэг. Ингээд өнөөдрийн хичээлийн сүүлийн хэллэгийг үзье. Энэ бол нандаа. Ингэхэд ерөн гэсэн утгатай хэллэг байна. Жишээ өгүүлбэрээс илүү дэлгэрэнгүй харъя. 你这么厉害的说他，难道你不知道他是我的好朋友吗？ Чи түүнтэй ийм ширүүнээр ярих гэж ингэхэд тэр миний хамгийн сайн найз гэдгийг чи ер нь мэдв үү? 这个道理2、3岁的小孩都懂，难道还用不强调？ Ийм хэн зүйлийг 3 настай хүүхэд ч мэдж байхад чи бас надаар сануулна гинэ. Тэгвэл одоо та бүхэн тэмдэглэлийнхаа дараах өгүүлбэрийг орчуулаарай. 病人总是不相信我们，难道我们是多年的专业都白学了吗？ Өвчтнүүд бидэнд итгэхгүй байдаг. Инхээр бидний олон жил сурсан зүйл маань хоосон байсан гэж үү? Үзэгчдээ одоо эмчийн бичсэн өдрийн тэмдэглэлээ дахин нэг харцгаая. 医生日记。最近我一直在看《心术》这部电视剧，它反映了我们的真实生活，说出了我们医生的烦恼，可以让老百姓多理解我们一点儿。很多人羡慕我们，但他们却不知道我们常常被批评，有时甚至还被打骂。常常有病人和家属说我们不负责任，只认识钱。我承认，有时候我们确实会没有耐心，但是请你们想想，当你上午连续看了50个病人，连上厕所的时间都没有的时候，你的心情好得了吗？有时病人批评我们检查项目太多，这个检查那个检查，故意让他们花钱。有的病人则批评我们看病太简单，不认真，连基本的检查都不做就开药。 Ингээд тэмдэглэлээ орчуулъя. 医生日记。最近我一直在看《心术》这部电视剧。 Би сүүлийн үед зүрхний хагалгаа гэдэг олон ангид кино үзэж байгаа. 它反映了我们的真实生活，说出了我们医生的烦恼，可以让老百姓多理解我们一点儿。 Түүнд бидний үнэн бодит амьдралыг харуулж, эмч бидний хүндрэл бэрхшээлийг өгүүлснээр эгэлжирийн ард түмэнд биднийг ойлгох болсон. 很多人羡慕我们，但他们却不知道我们常常被批评，有时甚至还被打骂。 Олон хүн биднээр бахархдагч, бид үргэлж шүүмжлэлд өртөж, заримдаа хараалж зөвхүүлж байдгийг мэдэхгүй. 常常有病人和家属说我们不负责任，只认识钱。 我承认， Олон өвчтөн болоод тэдний ар гэрийнхэн биднийг мөнгнөөс өөр юу ч мэдэхгүй, хариуцлагагүй гэцгээдэг. 有时候我们确实会没有耐心，但是请你们想想，当你上午连续看了50个病人，连上厕所的时间都没有的时候，你的心情好得了吗？ Заримдаа бид үнэхээр төсөөр алддгаа хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ та бодоод үзтээ. Өглөөгөөр дараалан 50 өвчтөн үзээд ариун цэврийн чөрөө орохгүй завгүй байлаа гэхэд сэтгэл санаа сайхан байж чадах уу? 有时病人批评我们检查项目太多，这个检查那个检查，故意让他们花钱。有的病人则批评我们看病太简单，不认真，连基本的检查都不做就开药。 Зарим өвчтнүүд биднийг хэтэрхий их шинжилгээ авдаг.
ийм шинжилгээ, тийм шинжилгээгээд зориуд мөнгө үрдэг гэж хүмжилдэг бол зарим өвчтнүүд нь бидний хитрхи өнгөц хайн гузаж наад захын шинжилгээ хийж ийм бичиж өгдөггүй гэж хүмжилдэг. 病人总是不相信我们，难道我们是多年的专业都白学了吗？ Өвчтнүүд бидэнд итгэдэггүй. Инхээр бидний олон жил сурсан зүйл маань хоосон байсан гэж үү? Та бүхнийг зөв орчуулсан бахаа гэж найдаж байна. Харин одоо үзнэ баттган дасгал ажиллая. Сая үздсэн үг хэллэгээ ашиглан дараах өгүүлбэрийг гүйцээгээрэй. 他的学习成绩全班数第一，同学们都很他做本身个了那一代人经历的苦难，是我的错，我全部了。 Ингээд нөхсөн үгээд тулгаж өгүүлбэр орчуулъя. 他的学习成绩全班数第一，同学们都很羡慕他。 Тэр сурлагын амжилтаараа ангидаа нэгдүгээр жагсдаг тул ангийнхны түгээр их бахархдаг. 作品深刻反映了那一代人经历的苦难. Зохиолд тэр үеийн хүний зовлон бэрхшээлийг гүнзгий тусгасан. 是我的错，我全部承认了. Миний алдаа би бүрэн хүлээн зөвшөөрч байна. Харин одоо сонссон үгээ нөхөх дасгал ажиллая. 这几个连续动作难度很大。绿色使人激动，蓝色则给人带来平静。事到如今，难道你还不明白吗？ Нүкснөө тулгаарай. 这个连续动作难度很大. Энэ дараалсан хөдөлгөөн их хүнд. 红色使人激动，蓝色则给人带来平静. Улаан өнгө хүнийг сэргээж, хөнгө нь хүнийг тайвшруулдаг. 事到如今，难道你还不明白吗? Хэрэг ийм дээрээ тулчгаад байхад чи ойлгохгүй юм гэж үү? Үзэгчтэй өргөжлүүлэн та бүхэн хаалтанд байгаа үгийг оруулан өгүүлбэр зохиогоорой. Жишээ нь 听说你的两个朋友看电影了，那部电影怎么样? Хоёр найз чинь кино үзсэн бол кино ямар байсан бэ? Гэсэн асуултанд зургийн дагуу Марко 觉得很有意思， Лина 则觉得不太有意思. Марк сонирхолтой санагдсан бол Линад тийм сонирхолтой санагдаагүй гэх мэтээр зохиох нэ. Өгүүлбэр нь 爬船长怎么样？辛苦吗？金智英说累死了。马克说很轻松有意思。Өөрчлөсөн өгүүлбэрээ харъя. 金智英爬船长爬得很累，马克则不累。金智英цагаан хэрэмлүү авираад ядарсан бол Марк ядраагүй гэж зохиох байжээ. Ингээд манай өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна. Бид өнөөдөр фан, фаннаа, 羡慕, 承认, 连续гэх мэт үг хэллэгийг үзлээ. Харин дараагийн хичээлээр 即使, 完全, 恢复, 万万, 没想到гэх мэт үг хэллэгийг үзэх болно. Дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчтэй. За зэн.